За сайн байцгаана уу. Эрүүл мэндийн салбарт ажиллаж буй эмч эмнэлгийн мэргэжлэнүүдэд та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За COVID-19 сар тахлын үед хүнд хэцүү нөхцөлд хичээнгүйлэн ажиллаж буй та бүхнэрээ бол бахархаж байна. За тэгээд энэ их ачааллын үед ер нь сэтгцэн эрүүл мэндээ хэрхэн хамгаалах талаар эмцхэн зөвлөгөөг та бүхэндээ өгөх гэсэн юм аа. За энэ ачаалттай ажиллаж байгаа энэ үед бол бие бинийгээ бид нар дэмжиж ажиллах хэрэгтэй. Бие бинийгээ ойлгох. За мөн иргэд маань ч гэсэн биднийг ойлгож ажиллах нь бол чухал юм аа. За тэгэхээр энэ үед бид нар сайн унтаж амрах хэрэгтэй. Боломжийн хэмжээнд ээж нь гараагүй үедээ бол сайн унтаж амрах хэрэгтэй. Ар гэрийн дэмжлэг бас чухал байгаа. Хоол ундаа сайн идэж хэрвээ биднэрт таагүй мэдрэмж төрж хэцүү байгаа бол энэ зүйлээ дотроо хадгалалгүй. За хамт олондоо итгэж ойр дотныхоо хүнд бас ярьж хэлж ажлынхаа ачааллыг боломжийн хэмжээнд зохицуулах хэрэгтэй. Мөн зохиомлоор өөрсдөө төгшүүр айдсыг үүсэхгүй байхыг чиг хэрэгтэй. Ягаад гэвэл бид нар харцсангуй нөхцөл байдлаа хяналтандаа аваад бид нар үр дүнтэй сайн ажиллаж байгаа учраас энэндээ л тохирсон байдлаар ажиллах нь зүйтэй. Тэргүй бол нөхцөл байдал байгаагаас нь дор үнэлж зохиомлоор стресс үүсгэх, зохиомлоор айц төгшүүр үүсгэх нь бол биднэрт туслахаасаа илүү хор хохиролтой байдаг. Тийм учраас бүгдээрээ атгсан гар шиг хамтарч энэ нөхцөл байдлыг бол давхад бие бинийгээ дэмжих нэг чухал байгаа. Мөн бүгд өөрсдийгөө бас тодорхой хэмжээнд хаялгүй анхаарч явах хэрэгтэй. Яагаад гэхээр энэ ачааллын үед бол ер нь хүмүүс эмнэлгийн мэргэжлүүд маань өөрийгөө умартаж бусдын төлөө ажилладаг. За бид нар бол бусдын төлөө ажиллахын зэрэгцээгээр өөрсдөө бас анхаарч өөрийгөө халамжилж өөрийгөө тордож байх нь бол чухал байгаа. За тэгэхээр сар тахлыг бол хамтын хөдөлмөрөөр хамтын хүчээр бол даван туулах учраас сэтгцэн эрүүл мэндэд бид нэр хоош тавилгүй биеийнхээ эрүүл мэндэд энэ тэргуунд авч явах нь бол чухал байгаа. За тэгээд эмнэлгийн мэргэжилтийн хэн ч гэсэн ер нь сэтгцийн тулгымцсан асуудалд орох боломжтой учраас санаа зовлтгүй шаардлагатай бол мэргэжлийн эмчт хандах. За 1800 2000 мэргэжлийн сэтгцэн эмчтэй холбогдох утсыг бас ашиглах боломжтой. Тийм учраас бол энэ зүйл хизээ нэг зэт бол дуусна. Тэр болтол нь бүгдээрээ хамтдаа хичээцгээе. Энэ их ачааллын тодорхойгүй байдал бол хүнд стрессийн шалтгаан сэтгцэн эмгэг гэдэг юмыг үүсгэнэ. Хүн амралтгүй удаан хугацаагаар нойр багтай, эсвэл нойргүй, хоол ундмуутай. За тэгээд ингэж ажиллах нь бол хүний архаг ядаргаа буюу сэтгцэн стрессийн шалтгаан эмгэгээр өвтгөх энэ шалтгаан болдог. За энэ маань бол хүн эмгэг биш боловч хүний амьдралын чанарт бол их нөлөө үзүүлдэг. Жишээ нь бол энэ үед илэрх энгийн наазахын шинж тэмдгүүд хэлэх юм бол анхаарал төвлөрөх чадвар буурах, дуу чимээ мэдрэг болох, ачаалт даах чадвар буурах, өмнө төртөлгүй хийдэг байсан зүйлдээ төөртөх, уур уцаар хүрэх, бусдаа ярмааргүй санагдах, бусдаас зайгаа барих, за мөн санаа зовних, төвлөрч чадахгүй байх, гараас нэм гарахгүй байх, эсвэл хий хоосон айц төгшөөр үүсэх, за туйлдж ядрах, ер нь ирээдүйдээ итгэл буурах ч гэдэг юм уу, иймэрхүү шинжүүд илэрх. Ер нь хүмүүс энийг бол ядаргаанд орчлоо гэж ярьдаг те. Иймэрхүү шинж тэмдэг бол эмнэлгийн ажилтнууд бас түгээмэл байдаг. Хэрвээ ийм шинж тэмдэг илэрх юм бол энийг цааш нь даймжрахаас нь урьдчилан сэргийлэх. Хэрвээ танд ийм шинжийг илрээгүй бол энэ ийм байдалд орохоос өөрийгөө бас хамгаалах нь зүйтэй. Тэгэхээр хэрвээ бид нар ийм тулгымцсан асуудал орчих юм бол нөгөө бүтээмжтэйгээр ажиллах боломж маань бас багасаад ирдэг. Тийм учраас бол бид нар яах нь сэтгцэн эрүүл мэнд гэдэг зүйл маань хүний нүдэнд харагдаж гарт баригдахгүй ч гэсэн бидний амьдралд бол өдөр тутамдаа асар их нөлөө үзүүлдэг гэдгийг бид нар ойлгож ухаарах нь бол хамгийн ихний их чухал зүйл байгаа. Тэгээд тэрнээс цаашаа бол бид нар яаж энэ байдлаас сэтгцэн эрүүл мэндийг хамгаалах вэ? Хэрвээ бид нар тулгымцсан асуудал орвол яаж энийг шийдвэрлэх вэ? Яаж цаашаа эмгэгт оруулахгүйгээр урьдчилан сэргийлэх вэ, тогтоох вэ, энийг илаашруулж засах вэ гэдэг алхмуудыг бол хийж эхэлдэг юм аа.